хуулийн төслийг дэмжиж байгаа төрөөс сайн зүгээр нэг л санаа байгаа. Одоо цаашдаа бид одоо үндсэн хуулиндаа хүртэл одоо өөрчлөлт оруулах асуудлууд яригдж байгаа. Одоо прокурорын байгууллага бол өөрөө одоо үндсэн хуулиар их хэмжээнд тогтогдсон одоо Монгол Улсын одоо хуулийн салбарын гол байгууллагуудын нэг л дээ. Одоо шүүх хаз хэрэгцээ. Ер нь бол цаашдаа ингээд өнөөдөр бид бол яхаа ингээд одоо зажин зайшгүй шаардлагаар прокурорын бүтцийг бол баталж байгаа. Гэхдээ энэ цаана бол эцэс үнэхээр нийгэм чудрыг ёс тогтох ард иргэд ирээдүйдээ ихтэй байхад манай хуулийн байгууллагын шудраг үйл ажиллагаа хамгийн чухал болчиход байгаа юм л дээ. Тэм учраас ерөөсөө цаашдаа бас олон жигшүүд энэ зүг санал байдаг юм байлээ. Ер нь бол энэ шүүгч прокурор нарыг ард түмнээ сонгодог болох энэ чиглэл рүү явах хэрэгтэй билээ. Энэ талаар бас прокурорын байгууллага шүүхийн байгууллагууд бас судалгаа хийж одоо бусад орны туршлага, сайн туршлага. За Монголд бол энэ талаар бол бас байсан уламжлалт би. Тэгэхээр энэ талаар саналаа боловсруулад цаашдаа үнэхээр хараат бус ард түмнийхээ талд, хуулийнхаа талд ажилладаг тэр нөхцөлийг ханх үүднээс бол энэ шүүгч прокуроруудыг томилогтой одоо ард түмнээс сонгож нэрийг тодруулдаг байх. Энэ одоо нэрийг тодорхой хуулийн шаардлагуудыг тавиад эрдэсэст бол ард түмний саналаар бол энэ хүмүүс сонгогдох юм бол үнэхээр бид зааж энэ усад бол одоо үнэхээр хууль ёс жинхэнэ ёсоор мөрдөгдөх ийм зөв цаг үе ирэх байхаа гэж бодож байна. Энэ санал байгааг бол та бүхэн сүлээж авч бидэнд тодорхой санал төгөлтэй ирүүлвэл сайн байна. Баярлалаа.